Сайн байна уу? Энэ удаагийн видеоор та бүхэндээ зээлийн насны үр залруулах гүйлгээр танилцуулахар бэлдлээ. Зээл модуль руу зээлийн насны дэлгэрэнгүй авлагаанаас залруулах их зээлийн насны дугаарыг дуудъя. Үлдэгдэл хэсэгт тухайн зээлийн насан дээр байгаа үлдэгдлүүд харагдаж байна. За тэгэхээр тухайн дасанд байгаа хүний үр болон нэмэгдүүлсэн хүний үрийг дэлгэрэнгүйгээр харах буюу залруулах тохиолдолд үр цэснээр дарна. За үр хэсэгт дарснаар бүгд үрийн дүндээр нийт тухайн дасан дээр байгаа үрийн дүн маань харагдана. Үндсэн зээлийн үрэн дээр 7,71,000, үндсэн хүний үрэн дээр 23,249, нэмэгдүүлсэн хүн дээр 20,000 төгрөг тусдас харагдаж байна. Доотлын огноонууд бол тухайн үрнүүд хэдэн сарын хэдний өдөр үүссэн бэ гэдэг мэдээллийг харуулдаг. Бүгд үрийн дүмийн арын 3 цэгтэр дарыг үрийн түүх. Тухайн үрийн түүх дэлгэцэн дээр төлбөр хийх өдөр буюу үр үүссэн огноонууд харагдана. Төрөл дээр үндсэн хүний үрөө, үндсэн үлдэгдлийн үрөө гэдгийг харуулж байна. Төлөх дүн дээр тухайн үр үүссэн дүнг харуулна. Тухайн үр үүссэн дүнгээс тооцогдсон нэмэгдүүлсэн хүний баг нь харагдаж байна. За тухайн дүнгүүдээс төлсөн дүн байхгүй байна. Ингээд цэцэг үлдэгдэл маань үлдэгдэл багн дээр харагдаж байна. Төлөв маань төлөвтэйгөө төлөвтэй. Бүгдээрээ үндсэн хүний үр залруулах гүйлгийг хийж үзье. Тухайн гүйлгийн харалтаа арын дөрвөлжин дээр дарлаа. Үр залруулах. Төлсөн дүн болон одоо байгаа үлдэгдэл харагдаж байна. Хоримтлогдсон үүтэй харьцаж хийдэг гэдэг маань чектэй байх ёстой. 11,624 төгрөг 90,000. Үлдэгдлийг өсгөж залруулахаар бол нэмэгд тэмдэгтэй, буруулж залруулахаар бол хасах тэмдэгтэй гүйлгээг хийн. Ингээд залруусны дараах үлдэгдэл маань тэр гэж харагдаж байна. Гүйлгээний утгыг дэлгэрэнгүй бичих шаардлагатай. Гүйлгээ хийхээс өмнө гүйлгээний бичлэлтэй харъя. Гүйлгээний бичлэлээр капу доош залруулах гүйлгээ хийгдэж байна. Ингээд үлдэгдлийн төрөл буюу үндсэн хүний үр кредитээр уураад хүний хоримтлогдсон авлага маань дебетээр өсч байна. Ингээд хоримтлогдсон үндсэн хүний үр маань буурахдаа хоримтлогдсон хүний авлагатайгаа харьцаж гүйлгээ хийх. Үндсэн хүний үр өсгөх гүйлгээ маань амжилттай хийгдлээ. Дараа нь бүгд үрийн дүн рүүгээ мөн ороод үндсэн үлдэгдлийн үрийг залруулъя. Арын дөрвөлжин дээр дарлаа. Үр залруулах. За мөн бууруул залруулахаар бол хасах тэмдэгтэй хийн, өсгөж залруулахаар бол нэмэгд тэмдэгтэй хийн. Гүйлгээний бичлэгийг харъя. Гүйлгээний бичлэлээр ямар нэг санхүүгийн гүйлгээний бичлэл хийхдэггүй буюу үндсэн зээлийн үр залруулах маань болоосод нөлөөлөхгүй байна. Гүйлгээ хийх. За энэ рефреш товч дарснаар мэдээлэл маань шинжлэгдэнэ. За ингээд үндсэн үлдэгдэлтээр тооцогдсон хэрвээ нэмэгдүүлсэн хүүгээ залруулъя гэвэл арын дөрвөлжиндээр дараад нэмэгдүүлсэн хүний үр залруулах гэсэн үгтэй байгаа. Нэмэгдүүлсэн хүний үр залруулах орлоо 20,000 төгрөг байна. Бууруулж залруулах гэж байгаа учраас хасах тэмдэгтэй 20,000 гэнэ. Гүйлгээний утгыг бичлээ. Гүйлгээний бичлэлтийг харъя. За нэмэгдүүлсэн хүн маань кредитээр буурлаа. Гүйлгээ хийх. За ингээд бид нэр 7 сарын 28-нд үлдсэн нэг хүний үр маань үлдлээ. За тухайн хүүгээ бас залруулах дахин залруулах үзье. Үлгэний бичлэлтэй харлаа. Хүний үр маань хоримтлогдсон хүүтэй харьцаж хэлтэж байгаа. Ингээд гүйлгээ хийх. Тухайн насныхаа мэдээллийг хэрхэн орж шалгая? За
өөр хэсгээ задлаад харахад бүгд өрийн дөнгүй юу? Бидний жишээгээр зээлийн нас маань ямар ч хүний зээлийн үргүй болсон байна. За тэгэхээр үндсэн хүний үр залруулахад хоригдлогцсон хүүтэй харьцаж гүйлгээ маань хийгдчихсэн. Тийм учраас хоригдлогцсон хүү маань үлдэгдэлтэй болоод өсөж байгаа. За шаардлагатай бол хоригдлогцсон хүүгээ бууруулж залруулж болно. Хоригдлогцсон хүүг залруулахдаа зүүн талын хүү тав руу ороод, зүүн тав руу ороод хоригдлогцсон дүнгийн артлын дүндээ зарснаар балансын доторх болон балансын гадуурх хүү гарч ирнэ. Балансын доторх хүүний харалдаа арын 3 цагтээ дараад залруулах гүйлгээ хийнэ. Хоригдлогцсон хүү бууруулж залруулж байгаа учраас хасах тэмдэгтэй гүйлгээ хиймээ. Гүйлгээ нутгаа дэлгэрэнгүй бичээд гүйлгээний бичлэгтээ харъя. Хоригдлогцсон хүү залруулах гүйлгээ гэрдэлтээр уурж байна. Гүйлгээ хийх. За ингээ хоригдлогцсон хүү маань тэг буюу зээлийн нас маань ямар ч хүний үргүй хоригдлогцсон хүүгөө тэг үлдэгдэлтэй боллоо. Харалт гэсэн тавхан байлаа.